За, сайн байцгаана уу? Дахиад бид хоёр байна. Анархик хоёр. Хүмүүсүүдийн хийсэн reel үүд, одоо тэрэн дээр бичсэн comment үүд ч юм уу, reaction хийх гээд байж байна. Намайг нэг юм lady boy тай адилхан гээд. Тэрийг харсан уу? Тэр бүр амар инээдтэй. За, арайч тий. Тэгээ би харчаад, за, тухан төстэй ч юм аа гэж. Тэгээ өөр хамгаалаад. Үгүй, тэр амар Юу үгүй ч инээдтэй. Угаасаа үгүй штэ. За. Эхнийх нь Кико. Хайцсан. Хайцсан гэнэ. Хайцсан. Хайцсан. Асуулт хариулт дээр дөрөвдүгээр анги Кико яагаад байхгүй байсан юм бэ? Мэдээлэл. Мэдээлэл худалдаж аавна. За, Зарна худалдаж шүү. авмаар, зарна. Шууд дансын дугаар хэлчихв. За. Тэгэхдээ доор нь бичсэн байгаа юм шиг Тийм байна. ажлын хөдлөөд чулуу авцсан гэдэг. Аман дээр нь юм гарсан гэд ирэхгүй гэнэ. Ийм бүр. Аман дээр бол юм гараагүй. Ингэсэн ахгүй. За, одоо би нэг ярь заяа. Нилээн олон төрлийн харшилтай. Тэгээд айгүй олон харшлууд давхцаад, тэгээд миний ингээд доотлын энэ хэсэг бүр ингээд үнэхээр амар хавтсан байсан. Өвдөж байгаа юм бол байхгүй, зүгээр надад амар зовиртой байсан. Тэгээ хаяада бүр ингээд найлгаж манайлгаад бүр ингээд таньсгалж чадахгүй болчдөг гэсэн. Тийм, өндөгнөөс хамгийн харшилтай. Тэгээд манай телевизийнхаа ярьжаад, чамд үнэхээр хэцүү байвал ингээд явуулах уу гэдэгт нь би яг гайгүй болчихсон болохоор, за, би яг эхлүүлсэн юмаа дуусгамаар байна гэд ер нь бол үлдсэн. Талент харж байхдаа ингээд инээсэн чинь болохгүй, тэгэхээр би за, гайгүй л байгаа хта гэдэг яг зурагтаар харсан чинь чи зүгээр явчихгүй байсан юм. Зүгээр явчихгүй байсан гэж тэгтээ хотлаа. За, дараачих нь анар дурлцлаа, бүр секси. Би унших юм уу? Анарт дурлцглаа, бүр секси юм аа гинэ. За, охин эмэгтэй шал өөр шүү дээ. Доор нь эсүүг яаж байгаа юм бэ чи бүлч бүлч. Хэцүү нь анар өөрөө байх үү гэнэ. Йоо. Өөрөө өөрийнх нь доор тэмдэглэсэн. Би одоо энэ дээр юу үзлэх вэ? Үгүй ээ. Үгүй. Би биш. Бичээгүй шүү. Би бичээгүй шүү. Би бичсэн юм аа. Бодож байгаа бол баярлалаа. Гэтэ эсүүг ямар муухай юм бэ? Доор шууд тий. Энэ гэхдээ амар хөнгөн маам шүү. Гайвал шүү Тийм дээ. Тий. Гэтэ намайг Миний секси тэр гэж бодож lady boy байгаа мó ясал хамаагүй дээ. Тийм ээ. За. Найз дотор Кикогийн fan байх үед. А Кико гэж мэдэх үү? Sorry. Хүү, ямар олон гараад. Sorry. Йоо, энэ бүр гэтээ бүр хамгийн амар алдар тус хэсэг юм тий. Энэ бол sorry. Тий. Sorry гэж хэлсэн. Sorry. За, дараачих. За, энэ бол нэлээх явсан. Чи одоо яаж чинь ямар хүн мэдлээс зүр чинь Мока нөгөө залуутай хөтөлцөд ороод ирэл яах вэ? Ямар Гэхдээ юм. Энэ Эхрийн гарын байрал мэрэл бүр яг. би бүр яг таарсан байгаа яг энэ дээр. Харин тий. Толгой. Чи ч гэсэн. Гэхдээ чи аль энэс арай өөр штэ. Гэтэл яагаад ч юм таарад байна. Нэг хөөр харагдаад байна. Би анх тэгтээ яг үлээд ороход яг тийм ийм болчоосаа л гэж амар Юу бодсон. боллгүй яа гэм бэ? Тэгэж болчт юм байна. Болно штэ. Гэтэ энэ арай хөөрхөн зөөлхнөр болчлаа тий. За. За. А за, чи уйлсан бэ? За, чи яагаад уйлсан бэ? Би тэгтээ бараг мэдэн дээ. За, чи юу гэж бодож байгаа? Би яг үнийг хэлэх юм. Тэг. Яг үнийг хэлчих үү? Тэгэл тэ. Яг үнийг хэлэх үү? Тэгэл тэ. Гэтэ чи бол чинзоо сонсож байлаа. Тий. Тийм. Гэхдээ би чамд яг ингэж утсан, нөгөө нэг жоохон нэвтрүүлгийн зүгээс ч юм уу эсвэл зурагны багаас жоохон чамаар жоохон буруугаар ойлгуулад, буруугаар харуулад байгаа. Буруу өнцгөөс харуулад байгаа болохоор чи жоохон гомдолтой байсан байх. Тий. Жоохон ингээ ардаас нь гүгээч юм шиг тиймэрхүү нэг юм өөрхөө биш тийм дүрийг харуулсан гэж бодод. Тэгээ чи дотроо ингээд Би бол энэ дээр яг яагаад байсан бүр яг амар сайн санахгүй заа. Гэтэ би бүр амар тайлбар, би чамайг санал нэг тийм багтсан санддаг нь байсан. Би буруу билчих. Надаа хоёр яг байж болох хувилбар байна. А, хувилбар яг хоёр үнэн зүйлээ заяа. Энэ хоёр хоёулаа давхцсан баг. Нэг нь болохоор надаа яг харшил хөдлөөд би яг ингээд хүмүүст, яг та нар болохоор намайг анх удаа харж байгаа шүү дээ. А надад болохоор миний инээж байгаа үнэхээр өөр байсан болохоор би ингээд тэрэндээ жоохон түүртээд харшил маршил хөдлөөд уйлсан байж магадгүй. Эсвэл болвол яг юу юуч болоогүй байхад яг ингээд хүмүүс чинзоо ингээд намууныг сонгочлоо, монгочлоо гэд ингээд амар их тийм юм гинт болоод ахаар би жоохон эмзэглээд уйлсан байж магадгүй. Би бол тэрийг л Гэтэ энэ баг харшлын л уйлалт байна да. Тийм. Амлуугаа жоохон Харин тийм, би яг тийм тэрэн дээр бол уйлаг байхаа. Тийм ээ. Тэрэн дээр тэгтээ жоохон эмзэглсэн нь бол үнэ. Гэтэ яг тэрэн дээр уйлаагүй. За, бас энэ дээр дахиад нэг цаашаа байхгүй л юм л. Би өөр нэг залруулга юм хэлмээр байна. За, сонсъё. Энэ нэг дөрвийн тоо гэдэг юмнаас би салмаар байна. Тэгэхгүй бол бүр ингээд хэцүү боллоо яг үлэхэд хүмүүс ч одоо тэгэл чи одоо өнөөдөр хэддэх дээр явж ийн чихээ хөө дөрөв мөрөө чихээ Хөө дөрөв. Чам дөрөв доо ээлгүй байна ч тэгээд яаж байгаа тэр нь дөрөвдүгээр дугаар дээр гарцсан заяа. Тэгээд дөрвийн тоог хэлсэн. Яг тэрийг үлэхэд би ингэж хэлсэн юм. Тэгээ амьдралдаа ганц удаа шүү. Ганц удаа туршиж үзсэн. Гиснийг манай хөтлөгч маань өдөрт гэлцэхгүй юу. Тэгсэн чинь би өдөр болгон хийдэг хүн болчлоо л доо. Тэгэхээр би өдөр болгон хийдэг тийм хүн биш шүү. Өдөрт нэг л хийдэг те. Хийхгүй ч байж магадгүй. Тэгэхээр өө чи дахиад нэг тоохор гэдэг чинь. Одоо нэгэ болсон. Дөрвөөсөө нэг чинь амар буурч Тийм ээ, тий. байгаа. Гайгүй юм шүү. Гэтэ ер нь бол тэгж хийх буруу шүү. Тэр чинь угаасаа хинч тэгж дийлж Тийм чадахгүй шүү дээ. өдөр болгон дөрөв гэдэг чинь зүрх мөрхөн зогсдсон байгаас тэр зүгээр угаасаа би ч муу угаасаа. Жохоо хэтрүүлэгтэй. Хэтрүүлэгтэй. Гэтэ хүмүүс тэрийг Яг тэгж уу. ойлгосон бах уу? Би тэрэн дээр гэтэ яаж азар яг өвдөөд ороогүй ингэж утас та нарын fact ууд бол бүр амар би бүр Чиний дараа нь факт үзэж ямар ах вэ? пүү гэж жинхэнэ чиний нөгөө нэг царай гарсан. Чи ихтэй fact өгсөн ямар fact өгсөн? Not. За. Гэтэ одоо шууд бодож олно гэж хэцүү л дээ. Тийм. Тэр чи би ч бүр амар бодсон байсан шүү дээ fact уудаа. Огцсон байсан. Тийм. Гэтэ тэгээд Хэлэхгүй юу? За. Дараагийн дугаараас үзээрэй. харин тийм. Ер нь Бас тийм fact байх. гарах байхаа цаашлаад. За. Гэтэ яг үнэхээр надад зөндөө fan account байлээ. Дөрөв байлээ. Fan account болсон уу бүр? Anar fans Anar доор зураас fans гинэ. доор зураас. Гэтэ хөөх юм бэ? Аа, энэ story хийсэн юм шүү дээ. Хоол байна. Хойд тайлахгүй мó? Эхнийг өмдийн тайлахгүй юм. Аа. За, хүрийн л хэлээ. Вау, үнэхээр л fan ууд биш үү? Яар хөөх юм бэ? За, би энэ fan account болохыг мөрөөддөг байсан юм аа. Баяр хүргье. Тэг ямар хүн байдаг вэ цаана? Амар хөш ах уу яг. Амар хөш. Тэгээд амар хөөрхөн охин л аахаа. Эсвэл жоох охин ч юм уу? Чи алийг нь ойлгомоор. Үгүй. Ахал биш л. Гэтэ чамд хэд хэдэн fan account ууд байгаа юу? Дөрөв байсан шүү. Байсан уу? Дөрөв тав байсан. Миний fan account хаана? Чамд Байхгүй гэхдээ. guys, come on. Хайвал гарч ирэх байх. Үгүй байхгүй ах уу. Чамааг бас mention гэлтэй тий. А за. Энэ нэг reel байгаа байхгүй юу? Энэ бол миний хамгийн дуртай reel заяа. Шүнээ зэс гэдэг энэ дээр хийсэн заяа. Йоо, энэ дээр би бүр амар гой санагдсан. Яг л би өөрөө ингээд TikTok дээр ингээд өөрөө ингээд шүтдэг хүмүүсүүд ингээд ийм reel үүдийг харж ирсэн. Тэгээ би ийм та болох юмсан гэж амар мөрөөдсөн. Би өөрөө хийж тийм гэж бодсон заяа. Тэгсэн чинь ингээд надад хүн хийсэн чинь амар гой санагдсан. Би чадчихэ гэж. Чадчихэ, анар чадчихэ. Чам дээр өөр байна. Чи юу? Оо. Чи үзэв юу? Үзээгүй. Тийм үү? Энэ ямар их. За одоо энэ орох хэрэгтэй юм. За ингээд бид хоёрын comment уншдаг, react хийдэг хэсэг дуслаа. Яа, гоё л тий. Тэгээ reel үүд нь гоё л. Comment секси, секси доор бөөлч юм. Тэр бол мохоо байлаа. Шоу энэ бол цаашаа Талдаа орж ийн тий. Тийм, дөнгөж талдаа орж ийн. Тийм, тэгээд 20 дугаар гарна. Тэгээд ер нь 5 сар хүртэл. Тийм. Тэгээд нилээн гоё гоё. Бүр ингээд шинэ хүмүүс. Золоо л энэ тий. Би тэд чинь бас яг ингээд бусдуудын ингээд ганцаараа өгч байгаа ярилцлага эдрийг үзээгүй. Тэгээд яг Тийм шүү дээ. заад ингээд үзэхэр яг ингээд бас хэн юм бэ гэдгийг бас ингээд таниал явж байгаа. Зөв та нартай адилхан. Яг гоё юм залуучуудын хайр дурлалын ийм гоё нэвтрүүлгийн нэг хэсэг нь байгаад бид бол амар баяртайгаа. Тийм. Дуусах уу? Дуусах. Баяртай. Bye bye. Би одоо юу?